Баярлаж байгаа, баярлаж байгаа, баярлсан бүр баярлаж байгаа баярлаж байгаа нээрээ. Би бүр бэлтгэл хичээл би үнэн бол. Аа. Энэ үгээр намайг баярлуулаагүй гэж хэлээд байгаа юм уу? Тэгээ яг наагаараа юу илэрхийлээд байгаа юм. За ээж тэгээд тооч мөч хүрэн штэ гар мар болоо зэн. Хар даа шууд ингээд ээж хар даа. Монголоор гараад ирж байгаа Дахин байхгүй бүр үзүүл гэж шүү дээ. За. Том жоохон томын нас мөн лаах байж штэ тий. Яг л болох юм тий. Тэгээ том нэ байх юм уу байхгүй. Байхгүй байхгүй. Байхгүй байхгүй гэж. Маргааш очоо гэвэл чинь 800 900 доллар гэж байж байгаа л даа. Тий. Маргааш очихоор илүү үнэтэй л байгаа даа. Тэр асуудал солиод болсон юм. Солиод өгж болно шүү дээ. Тэгээ шинийг авах чинь дахиад шинэ үнээрээ хуучин үнээрээ л өгнө шүү. Ерөөсөө 1000 долларын үнэтэй л юм байхгүй юу? За болдоо энийг ийм бол энийг хэдээр зарах вэ? За Босгох. одоо бич шууд. Та шууд тэрэн дээр дарчихна гэж. Аль дээр? Би Шууд хуруугаа авчид. Юун дээр оч. Маав зэрэг одоо би юм. Пад өглөө байга. Өнөө бичиж болдгоо пад. Бичиж болно шүү дээ keyboard аваа. Одоо ингээд ямар загвараар бичих шууд ингээд гараад ирж шүү дээ. Цэнэггүй юм уу? Аа цэнэггүй орон цэнэг. За Би энийг яагаад тоочтой авсан бэ гэхээр энэ хар даа. Та шууд ингээд томруулаа авчиж байгаа бол а би хаана алдчих вэ? Одоо шууд энэ та шууд энэ загвараар бичих. Хар даа шууд энэ загвараар бичих юм бол шууд ингээ гаргаад ирнэ. За ингээд энэ ингээ гараад ирнэ. Би бичиж чадсан солонгосоор. Тэнгүүд энэ загвараар бичих юм бол Номын юугаар. Тий, номын юугаар бичих юм бол та ингэж бичих нь вэ? Номын Одоо тийтэл гээд ингээд бүр ингээд ном хар даа. Одоо ингээд ангилаад бичих нь шүү дээ. Одоо ингээд хар даа дараагийнх нь ингээд бичлээ харж байна. Хамгийн эхнийх нь том богоз. Цэг тавиад дууслаа. Ингээд шууд ингээд мөрийн тулцсан богоз эднэр энэ чинь нэг талдаа ингээд тулгцсан байгаа байхгүй юу чи? Ойлгож байна уу? Тэгээ энэ чинь гэмтлэх юм чи. Аль? Энэ зав шүү дээ. Үгүй чи. Та энийг ойлгохгүй. Яана? Хойш явах юм ингэж явах юм уу? Харин одоо наа чи шууд ингээд би та одоо яг яаж бичих юм бэ? Одоо компьютер чинь Монголоос хэдээр авч ирлээ? Танд одоо ингээд энэ заагаад өгч байгаа байхгүй юу? Та яг алингаар бичих 4 саяар албаар тий. Ингэж бичих юм уу? Ингэж бичих юм уу ингээд. Энэ хэвээр л юм тий. За би энэнгээр 1600 доллар гэж 3 сая 200. Та ингээд харж байгаа ингээд томруулж байгаа. Тэнгүүд таны өгүүлбэрүүд яг ингэж бичих юм биш тий. Ингээд Харин ингэж л бичих. Одоо энэ талтай хамаагүй. За ээж бичтэй. Ингээд дээр хоёр. За тэнгүүд одоо энэ бол монгол хэл суулгана. Ээж одоо нөгөө утсан дээрх янз бүрийн зургнуудаа наа наа хулчихгүй юм. Тийм байна тий. Энэ чинь яаж монгол суулгадаг? Одоо энийг заяал мэднэ дээ. Install Mongolia гэж татчихаач тий. Aid гэж нэмчихээч тий Монгол гэд. Харин би тэр language руу орчих чадalгүй. Нэг keyboard авч өгөө цаа ээж цалин буухаар. Keyboard чинь шүү дээ. Ээж аваад өгч л тусад нь өөр шүнт нь хэрэглэхэд амар. Энэ шүү дээ. Энэ шүү. Биш mouse. Аа маа тий. Mouse яах вэ? Ээж сон. Mouse-тай амар шүү дээ. Бид ч одоо нэг Үгүй. балаа юм гэсэн. Та одоо энэ чинь mouse яаж байгаа шүү дээ тийм үү? Шууд гараараа очоо за. Тий. Ингээд ингээд устгадаг нь аль. Back гэсэн юм шүү дээ. Тийм тийм. За одоо хаана ч хамаагүй гараараа за. Гараа зааж явах юм. Өөр хаана Тооч нь тооч нь ажиллах чадахгүй. Тэгэх юм бол танд ингээ амар байхгүй. Би энэ мөрийг арилгах юм байна. Энийг арилгах юм. Mouse-аараа ирэхгүй нь шүү дээ. Одоо би энийг Энэ дээр юм наах хэрэггүй дэлгэцэн дээр. Юу наах юм? Наамаар бол наахгүй юу? Чи муухай болохгүй. Гараараа Доош. маасаар байгаад нэг. Доош нь харлаа зурж хул дэлгэдэг хүмүүс өмсөр. За ингээд Энэ хайж жижиг юм болохгүй. Аа? Гөөж. За том за маргааш л үзье дээ. Тэгээ 800 болчихно л доо тэр чинь. Маргааш үзэхээр ээж. 869 болчихно л доо. Тэгээ миний аавыг гэдээс нь байхгүй юм гэдэг юм уу? Юу гэсэн үг юм? Ерөөсөө байхгүй байгаа юм уу? Маргааш ээжээ гарчихна л даа. Тэр чинь маргааш байна. Хямдраагүй үнэтэй байхгүй өнөөдөр хямдран дуусчихаар. Маргааш очиод харъя ээж заа юу. Байвал сольчих за. Хоёрыг.